бид нар ажлыг яг хойшлуулад байдаг жинхэнэ шалтгаануудын талаар ярилцсан. Яагаад бид нар эхэлж өгөхгүй ажлыг хойшлуулад байдаг юм? Ер нь юу бид нарыг зогсоогоод байдаг юм бодит байдал дээр. Бид нар нэг олон гоё санаа ингээл бодоол эсвэл яриад л байдаг. Гэхдээ яг эхэлж өгдөг үү? Тийм асуудал бол маш их түгээмэл байдаг. За тэгэхээр ер нь бол нууц нь бол бид нар залхуудаа биш байдаг. Өөр тийм гүн гүнзгий бас шалтгаанууд байдаг. За үүний нэгдүгээрт нь бол айдас байдаг. Бид нар одоо тухайн ажлыг бүтлгүүтгэхээс маш их айдаг. За энэ нь бол одоо нөгөө хойшлуулаа яваад байх бас нэг шалтгаан. Эсвэл бүтлгүүтгэхээс гадна тухайн ажлыг хийсэн ч гэсэн ингээ цагаан урсан ажил болохгүй, үр дүн гарахгүй, үр дүн өөрт нь алдаж өгөхгүй, эсвэл кредитийг өөр нэгэн хүн авчдаг ч юм уу. Иймэрхүү байдлаас бас айдаг. Мөн бусд хүмүүсээс ямар нэгэн байдлаар шүүмжлүүлэхээс айдаг. Бусд хүмүүст ямар харагдчих бол гэдэг зүйлс бол маш их ажлыг хойшлуулдаг. За үүний дараа бол амжилтаас бас айж болно. Бид нар амжилт гаргах чингууд тухайн амжилтаа дахиж одоо хадгалах хэрэгтэй болно. Үүнээс бол бас хүмүүс айдаг. За хоёрдугаарт нь бол ер нь хоёрдугаар яг бодит шалтгаан нь бол төгс байх ийм хүслээс болдог. Төгс харагдах маск нь өөрөө одоо бэлэн биш гэдэг байдлаар ажлыг хойшлуулах маш том шалтгаан болж өгдөг. Ер нь бол төгс байхаасаа илүүтэй ямар нэгэн үйлдэл хийгдэх нь илүү их чухал байдаг шүү. Тэгэхээр эхлэх нь чухал. За гуравдугаарх нь бол бид нар ямар нэгэн өөрийн гэсэн нэр хүнд одоо имиж гэх юм уу тийм зүйлс бүрдүүлсэн өөрийгөө одоо тодорхой дүрд итгэцэн байдаг. За энэ нь бол одоо тухайн ажил юм уу тухайн зүйлийг хийснээр өөрчлөгдөхөөс айдаг. Тарих болохоор шинэ хүн болохыг ерөнхийдөө эсэргүүцэж байна гэсэн үг. За тэгэхээр ер нь бол өсөлт хөгжил гэдэг бол шинэ айдентыг буюу одоо шинэ хүнийг л бүтээх процесс. Тийм болохоор хуучин хүнийг бол өгүүлэхээс өөр арга байхгүй. Тэгэхээр үүнийг бол одоо нэг одоо өөрийгөө тодорхойлсон зүйлстэй зууралдаад авах хэрэггүй. За дөрөвдүгээрх шалтгаан бол бид нар бодоход донтдог, хийхгүй бодох нь бол тархинд маш хялбархан хямд допаминуудыг ялгаруулж идэг. За тэгээд хит их төлөвлөн, хит их судална, хит их бодно. За энэ нь бол таашаал мэдрүүлээд тэгээд бодит байдал дээр гүйцэтгэл гаргахгүй байх хамгийн том шалтгаан болдог. Тэгэхээр жинхэнэ бодитоор бүтээх үү эсвэл зүгээр мөрөөдөд үлдэх үү гэдгээ сонгох тухай асуудал болж байгаа. За үүний дараа бол бид нар гадаад ямар нэгэн ийм шахалтгүйгээр бол одоо тухайн ажил нь яаралтай биш болоод одоо үйлдэл хийгддэггүй. Та захирлгүй эсвэл дуусах хугацаагүй ажил бол үйлдэл хийгдэхгүй л гэсэн үг болж байгаа. Тэгэхээр өөрөө бид нар тухайн зүйлдээ одоо ийм дедлайнтай одоо шахалттай болгож өгөх хэрэгтэй. Ингэснээр бол тухайн зүйл нь амьдрал дээр бүрд одоо бодит болно шүү. За тэгээд энэ бүхний эцсийн ерөндөг нь бол одоо ажил хойшлуулалтын ерөндөг нь бол жижиг үйлдэл хийж эхлэх л одоо хамгийн гол ерөндөг нь байгаа. Замбраагүйч байсан, айжсэн ч байсан, ер нь ямар ч байсан жижигээр эхлээд хэрэгтэй байна. Жижиг алхмаар хийх нь бол энэ бүхний ерөндөг нь болж байгаа. Түүнээс одоо илүү их мотивашн бол хэрэг байхгүй. Жижиг алхмуудыг авах зориг гаргах хэрэгтэй болдог байна. За тэгээд ер нь бол тодорхой болно гэдэг бол үйлдэлээс ярддаг. Түүнээс бодож суугаад байхаас бол
тухайн зүйл тодорхой болдоггүй юм байна шүү. За тэгээд эхлэхэд бэлэн болсон бол нэг санааг сонгож аваад өнөөдөр нэг жижигхэн алхам хийчих. Тэгээд хин нэгэнд хэл. Тэгээд прогрессээ хөтлөөд яв. Төгс байхгүй шүү.